Манай натуршил сургалтын төв нь 2005 онд үүсгэн байгуулагдсан. Бид герман хэлний сургалтыг зөвхөн төрөлжүүлэн заадаг. Насан туршид болон өсвөр насныхан, бага насныхан зориулсан сургалтыг явуулдаг байгаа. Бид бол сар болгоо эсэлт авдаг. Тэгэхээр нийтдээ бид нэг сардаа нэг 50-60 орчим эсэлтчтэй ер нь тогтмол байдаг. Манай нас насны онцлог тохирсон манай сургалтын хөтөлбөртэй. Тэгэхээр бас бага насныхан байна, өсвөр насныхан тавч юм хойлжиж сурахгүй тийм ээ. Тэгэхээр өөр өөрснийхээ насны онцлог тохирсон хөтөлбөрөөр явдгаараа бас давуу талтай. Манай яг герман хэлний төв маань одоо жил бүр герман австрал улсаас мэрэгжлийн герман багш урж авчиж ажилладаг байгаа. Тэгэхээр герман багш маань ер нь дунд түвшнээс эхлээд сургалтын төвд 100% одоо ярианы хичээлийг ордог. Тэгэхээр бас анхан шатны сурж байгаа хүмүүсд минь бас яг төрлөх хэлээр ярьж байгаа багш нар дээр одоо тухайн айлыг сурснаар тий ярианы чадвар нэг эзэмшгэж яажгаар бас давхар дөрмийн мэдлэгээ дэвшлэх болтой. За манай сургалын даваа тал гэх юм бол бид нар сургалтын материал, сурах бичиг болон тий тэрийг бол одоо хамгийн сүүлийн үе германы сурах бичгийг ашигладаг. Тэгээд манай сургалын сургалт багшлж байгаа багш нар бүгд германы мэрэгжлийн багш нар, магистрантас тест зэрэгтэй одоо багшлах хэрэгтэй багш нар ажилладаг байгаа. Бүх насны ханд бол нээлттэй. Тэгэхээр курс болгон байна. Насан туршид сурагчд гэсэн англитай байгаа учраас тэр англигаа курсд өөрсдөө хүсэл төрөө бүрдүүлэх боломжтой. Үн төлбөрийн хувьд бол сургалтын төлбөр нь 60 цагийн сургалт маань 120 мянган төгрөгийн төлбөртэй байдаг. Тэгээд ер нь сургалтын төлбөрүүд маань шатлсан хөнгөлтийг бид нэр үзүүлдэг. Гэр бүл, найз нөхдийн бас тухайн сардгийг дараалан сурж байгаа нөхцөл тийм ээ хөнгөлтүүдийг олгоно. Стандарт болон супер эрчимжүүлсэн тийм төрөлцсөн курсуудыг санал болгодог байгаа. Тэгэхээр стандарт курсд маань ерөөдөө ажилладаг сурдаг оюутнууд маань тийм өөрсдийнхөө чөлөөт цагаар өдөрт одоо тогтмол цагт хичээлээд явах болцоотой. Супер хөгжимжүүлсэн курс гэдэг маань болохоор өдөрт өөрийнхөө боломжит цагаар олон цагаар одоо герман хэлийг судлах одоо боломжтой болж байгаа гэсэн. Энэ маань нэг ялангуяа одоо герман австрид ихтэй боловсрал эзэмшигч байгаа оюутан залуус хамрагддаг. Тэгээд тэднэрт бол нэн төрөнд одоо герман сүр мэдлэг тухайн улсад суралцаад шаардлагатай байдаг учраас бид одоо энэхүү хэлний мэдлэгийг бол хамгийн өндөр түвшинд бол тавьж өгч байгаа. Тэгэхээр тусгай чиглэлийн курсуд маань болохоор одоо германд одоо амьдрахж байгаа америкч богино хугацааны сургалт семинарт оролцож байгаа тийм гэр бүл танилт найз нөхдөөрөө чочлож байгаа хүмүүст зориулсан сургалтууд байдаг. Тэр нь германы хамгийн сүүлийн үеийн сурах хүчийг бол герман улсаас захиалж авчирдаг байгаа. Тэгээд бид бол өөрсдөө гисэн номын сантай. Тэгээд тэр номын сангаас бол манай суралцагчсад одоо гэрээрээ хөтөлбөргүйгээр одоо нэмэлт номыг болоод ингээв авч явж ашиглах боломжтой. Бас давхар CD одоо видео хөтөлбөр гэсэн төрлүүдс байгаа. Одоо бага насны хүүхдүүдэд бол яг зориулсан одоо цагаан толгой тий герман цагаан толгойг уншуулж сурвалгыг тухайн герман улсын одоо гадаад хүүхдүүд герман айлыг одоо бага насндаа хэрхэн яаж сурах вэ тэрийг сурах бичгийг бид нэр ашигладаг байгаа. Дандаа одоо өнгөтэй оригинал ном сурах бичгийг ашиглана гэсэн. Ингэж одоо тухайн бага насны хүүхдэд мань хичээл нь сонирхолтой байдлаар одоо практикт хэрэглүүлэх үүднээс нь бид цаад сургадаг. Цагийн хувьд маш өргөн сонголттой. Өглөө өдөр орон гэсэн ээлжүүдтэйгаа тэгэхээр тэр ээлжүүдэд өөрийнхөө боломжтой цагт бүртгүүлж чад хангалттай. Тэр өглөөний анги бол одоо бүр 8 цагт эхэлдэг байгаа. Орон анги нь бол 18 цаг анги гэдэг өдөр бол 4-с 5 ээлжэрүүл хичээлдэг. 7 хоног бүр одоо бид нар анхан шатны сургалт эхэлдэг. Тэгэхээр тухайн хүмүүс маань өөрийнхөө боломжтой цагт бүртгүүлгээд л болно гэсэн. Манай сургалтанд сурж байгаа суралцагчид маань нэг талаар одоо хэрвээ тэр хүүхд германч юм австрид коллеж ихтэй зур суралцах хаар хүсэж байгаа бол биднээс дүнгүй зөвлөгөө авах бололцоотой. Тэгээд сурагчт маань бол бас тодорхой хэмжээгээр бол суралцсны дараа шатандаа сурахад хөнгөлтэй авдаг тий биднээс хичээлийн ном сурах чиг сонирхтгүй бид нар бас суралцах сайн сурсан суралцагчтай одоо шагнал болгож авсан үгдэг байгаа тий. Ich habe viel Kontakt ja, mit. Ich habe viel Kontakt mit Kunden haben. Moment. Ich habe viel Kontakt mit Kunden. Also ich habe wenig Kontakt mit Kunden. Sehr gut. Nächstes Beispiel. Ich habe wenig zu tun und ich habe viel zu tun. Sehr gut. Wunderbar. Dann bitte weiter. Grüß Gott. Herzlich willkommen im Naturschutzzentrum hier in Ulaanbaatar. Ich komme aus Österreich, aus Salzburg und freue mich hier als geprüfter Deutschlehrer unterrichten zu dürfen. Dankeschön.
Weihnachten gibt man oben, aber Christmas, so? Ich bin so alt, die hat heute so alt sind. Die passen die Sachen zu ein bisschen sehr wichtig. Die er hat gerne so alt sind, die gibt es gerne nicht so alt, so alt. Герман айлыг сурахж байгаа, мэхний мэдлэгээ дээшлүүлж байгаа хүн бүр манай сургалтын төв нээлттэй явах болно. Тэгэхээр манай сургалтын нэг давуу тал хэм бол бид жил болгон Герман юм уу Австри улсаас гадаа төгс үрж авчирдаг байгаа. Энэ жилийн үед бол Австрийн Зальцбургийн сургуулиас доктор багш ирж урж ажиллаж байгаа. Тэгэхээр та бүхэн одоо гадаа төгс 100% гадаа төгстэй анги, Монгол төгстэй ангид сонголтороо сурах боломжтой. Тэгээ гадаа төгс маань цэвэр дуудлах болон ярианы чадрын хичээлүүд дээр мэргэжлийн өндөр түвшинд явуулдаг.